Чохой шатаргаар шуурхай урд нь өрөөсөө оргиц мэдээлэл хөтлөж байна. Яагаад одоо файл үхэн? Миний хоол шатар зэвэрлэх ажлыг бол хийж байгаа. Орчны таймаас ухамсаргүй үйлдэлээс олж та яг энэ хэвээр айд өгөхөд бол хөөрч байна гэдэг. Өдөрт та бүхэнд оройн амар амгалан айлтгэ. Чохлын шударгаар шуурхай өргөн нүрэтэй оргилцэг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Мэдээллийн хөтөлбөрт анхаарлаа хандуулна уу? Ерөнхийдөө тэтгэгч бид банк хусангуугийн байгууллага. Баян өндөр сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын 7 дахь удаагийн сонгуулийн 11 дахь хурал өнөөдөр хуралдлаа. За энэ хүү хурлаар үндсэн 8 асуудлыг хэлэлцлээ. За ингээд дэлгэрэнгүй мэдээллийг хүлээн авч үзнэ үү. Баян өндөр сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын ээлжит 11-р хуралдаан өнөөдөр хуралцсан. За хуралдаанаар хэлэлцэх ихний асуудал нь баян өндөр сумын эдийн засгийн нийгмийг 2018 онд хөгжүүлэх үндсэн чиглэлийн гүйцэтгэлээс юм. За тэгвэл үндсэн чиглэлийн хүрээнд нийт 9 бүлэг 147 арга хэмжээг төлөвлөн хэрэгжүүлсэн бөгөөд гүйцэтгэлийг баян өндөр сумын засаг дарга ганц өг танилцуулж, за 91% хангалттай хэмээн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас дүгнэлтлээ. Талбайг түрээсэлж сард 300 мянган төгрөнгө төрөөс төлнө. Тэнд үйлдвэрлэлээ мөн эколонж ажиллуулж байгаа. А ногоо ургуулын үйлдвэр бол 10 болгот говлын 10 болгот байгаа. Багцруулын хэжээлийн үйлдвэр говлын баян цагааны ам гэдэг газарт байгаа. А ардын шоох бол 10 хүлэмжинд Орхон аймгийн Жаргалан цуманд бол урд хороолт бол 10 хүлэмжинд тархиж байгаа. Одоо бол ардын шоохны цай бол үйлдвэрлэлөө бол гаргаад эхэлсэн. А ганцхан сав баглаа бодлооны асуудал дор үйл ажиллагаа нь зогссон байгаа. А өргөлөн бууз бол одоо махмахан бүтээгдэхүүн бол цагаан жолоод багийн 41-р гудамжинд өргөлөн төвдөр үйл ажиллагаа явуулж байна. Үйлдвэрүүдийг нээж ажилуулсан 5 үйлдвэр одоо үйл ажиллагаа явуулж байна гэж энэ эко 5 үйлдвэр маань яг хаана байрлаж байгаа вэ? Ямар чиглэлийн одоо бүтээгдэхүүн үйлчилгээ гаргаж байна? Энэ дээр нэлийн дэлгэрэнгүй тайлбар өгнө гэж хүсэж байна. За тэгээд өдөр үндсэн чиглэл дотор явж байгаа ажилжуулчлийн 2 одоо заалттай тэгээд 6 үйл ажиллагаа хийж хэрэгжүүлсэн гэж байна. Энэ дээр яг бас юу хийж хэрэгжүүлвэ? 6 заалтууд явж байгаа. Энэ дотор бол 40% биелэлттэй бол ажлууд бас байгаа. Тэгэхээр юу гэж хэлэх гэж байгаа гэхээр Эрдэнэ одоо аяз үйлчлийн бүс болох талаар онцгой анхаарч ажиллаж байгаа. Энэ хүрээнд Хөх Монгол зохицуулыг тогтчлуулах үйл ажиллагаагийн жигдрүүлэх чиглэлээр бид нэр тодорхой арга хэмжээг авч ажиллалаа. Мөн одоо аяз үйлчлийн бүс сүлжээ нь холбох талаар нь бүх Эрдэнэд байдаг үйл ажиллагаа явуулдаг үйлчлэгээний чиглэлийн аж ахуйн нэгжүүдийг аяз үйлчлийн сүлжээнд холбох чиглэлээр тодорхой арга хэмжээ авч ажилласан. Энэ хүрээнд бол мэдээж буудлын үйлчлэгээ, хоолны үйлчлэгээ үзүүлдэг аж ахуйн нэгжүүдтэй. Нөгөө төлөвтэй соёлын төвөөд айргийн гозгорын ашиг матмалын олборлолыг одоо бас үзүүр үйлчлэгээ хийх чиглэлээр бид нар тодорхой арга хэмжээг авч хэрэгжүүлж ажилласан. Мэдээж хотын өнгө төрхийг өөрчлөх чиглэлээр хийж хэрэгжүүлэхээр төлөвлөсөн ажлууд бол байна. Тэгэхээр цаашдаа бол Эрдэнэ хот аяз үйлчлийн бүс болгох, Эрдэнэд аялаж өнгөрөх иргэдийн одоо тав тухтай үйлчлэгээг нөгөө төлөвтэй Эрдэнэ хотын эдийн засгийг сайжруулах чиглэлээр бид нар төлөвлөсөн ажлууд олноор бол шат дараатаагаар явагдаж байна гэж хэлмээр байна. За 18 онд 9 бүлэг 147 арга хэмжээ хэрэгжүүллээ гэж ярьж байна. Тэгээд 91% гүйцэтгэлтэй гэдэг. За энэтэй холбоотойгоор би энд нэг сайхан хотын аз жаргалтай иргэд гээд 9 зорилт 26 арга хэмжээ эдийн засгийн өсөлтөд аз жаргалтай иргэд бүлэгт 7 зорилт 9 арга хэмжээ гэж. Энэтэй холбоотой би нэг юм асууя. Танаа мөрийн хөтөлбөрт байгаа. Нэг өрх нэг ажлын байр гэдэг. Энийг яг тоо баримттай хэлмээр байна. Баян өндөр сумын эдийн засгийн нийгмийг 2019 онд хөгжүүлэх үндсэн чиглэлийн үйл ажиллагааны хөтөлбөрийн үндсэн 9 бүлэг нийт 152 арга хэмжээ тусгагдсан юм. Үүнд эрүүл аз жаргалтай иргэд бүлэгт 32 арга хэмжээ, нийгмийн дэмжлэгтэй аз жаргалтай иргэд бүлэгт 16 арга хэмжээ, ажилтай аз жаргалтай иргэд бүлэгт 13 арга хэмжээ, оюунлаг ёс зүйн соёлтой аз жаргалтай иргэд бүлэгт 15 арга хэмжээ, эрүүл хүнс цэвэр орчинтой аз жаргалтай иргэд бүлэгт 31 арга хэмжээ, сайхан хотын аз жаргалтай иргэд бүлэгт 15 арга хэмжээ, аялал жуулчлалын өгөөжтэй аз жаргалтай иргэд бүлэгт
дөрвөн арга хэмжээ, эдийн засгийн өсөлттэй аз жаргалтай иргэд бүлэгт 10 арга хэмжээ, за мөн чадварлаг засаглалтай аз жаргалтай иргэд бүлэгт 16 арга хэмжээг тус тус төлөөлсөн байна. За өнөөдөр хуралцсан Баян Өндөр сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын хэлэлцэх нэг чухал асуудал нь 2019 оны төсөв байсан. За тэгвэл Баян Өндөр сумын 2019 оны төсвийг 2.3 тэрбум төгрөгөөр баталлаа. Өнөөс Баян Өндөр сумын засаг даргын урсгал зардлын хэмжээг 2 тэрбум 77 сая төгрөг, засаг даргын нөөц санг 10 сая төгрөг, Баян Өндөр сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын урсгал зардлын хэмжээг 210 сая төгрөг байхаар тусгаж баталлаа. Үүнийг нэгж бүрээр нь задлан мэдээлвэл засаг даргын хамгийн газрын цалин хөлсөг нэмэгдэл урамшууллыг тэрбум 41 сая төгрөг, бараа үйлчилгээний зардлыг 349 сая төгрөг, ажил олгогчоос нийгмийн даатгал төлөх шимтгэл 130 сая төгрөг, засаг даргын хамгийн газрын багуудын цалин хөлс урамшууллалт 480 сая төгрөгийг тусгаад байгаа юм а. Татврын алавтаа болё тийм ээ. Татврын алавтаа болё. Бусад одоо манай Баян Өндөр сум чинь Монгол улсын хэмжээнд хамгийн том сум 110 мянган хүн амтаа. Тэгээд энэ ямар ч одоо юм татврын ажуудаа нэг татврын алав гэж одоо юм байх болсон. Энэ төсөв тухай хуулиар бол боломж олдсон байгаа юм байна шүү дээ. Ер нь бол. Тэр энэ тал дээр ер нь анхаарч ажиллаж байгаа юм байна уу? Одоо сая бид нэр өнгөрсөн уралдаан нар бас энэ нөгөө нохоо муурны бас нэг татвар матвар гээл бас батлсан шүү дээ. Нохоо муурны татврыг одоо тэгээд энэ янз бүрийн төсөв бүрдүүлэх Баян Өндөр сум өөрөө энэ том айл байж дэрэгдээ яг орон нутгийн нөгөө өөрөө төсөө бүрдүүлдэг айл учраас одоо нэг бол ингээд хөдлөхгүй байгаад байна уу. Бас ер нь Баян Өндөр сум цаашдаа алсын хит ирээдүгөө болох юм бол энэ татврын одоо албыг хажуудаа ингэж байлгах байршуулах ер нь энэ тал дээр бас оронтой тийм ээ. Татврын албатайгаа ярьж байгаад энэ аймаг орон нутгтайгаа ярьж байгаад энэ татврын албатай болвол ер нь их зүгээр юм гэж харагдаад байгаа юм л байна. За шилэн дансыг бол бид хүн яг хуулийн дагуу бүх мэдээллийг оруулж явдаг. За сүүлийн 2-3 дугаар удирдлаар санхүүгийн аудитын албанаас ус шилэн дансны хэрэгжилтэнд аудит дүгнэлт хийгээд бид хүнд тайлбар танилцуулсан. Энэнгээр бол хоёулын дээр нь 9-р дэх шавтай дүгнэлт авсан байгаа. Тэгэхээр шилэн дансны хэрэгжилтийг бол бид хүү хуулийн өрөөнд хангалттай хэрэгжүүлж байгаа гэж үзэж байна. За дараа нь 2 дугаарт нь төсвийн хэмнэлт гэдэг чинь. За тэгэхээр маань сумын хувьд бол төсөв хөрөнгө санхүүгийн хувьд бол одоо хангалттай батлагдаж чаддгүй. За тухайлбал засгийн газрын тогтоолоор 9 сарын 1-ээс төрийн албаа хаагчдын цалин хөлсөнд өөрчлөлт ороод шинжилэн тогтоосон байгаа. Энэ маань 9 сарын 1-ээс хэрэгжээд явах ёстой байсан боловч бид хүн төсөв мөнгөний асуудлаас болоод одоо 9-10 дугаар сард ажилчдынхаа цалин нэмэгдүүлж чадаагүй одоо ингэж өнгөрсөн байгаа. Тэгэхээр маа сумын хувьд бол ер нь бол төсвийн хэмнэлт гэдэг юм бол үнэндээ байхгүй. Дандаа л дутуу явж яддаг нөөц боломжоор тэгэл явж байгаа гэсэн үгтэй. За баярлалаа. За харин орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгө оруулалтын зардлыг 1 тэрбум 4 сая төгрөгөөр баталсан байна. Ерөнхий ивэнт эдгэгч бид банк хусангуугийн байгууллага 2019 онд Баян Өндөр сумаас 349 иргэнд 25018 га газрыг гэр бүлийн хэрэгцээний зориулалтаар эзэмшүүлэхээр за төлөвлөсөн байна. За харин газрын зөрчилтөд 142 иргэний асуудлыг за шийдвэрлэхээр Баян Өндөр сумын 2019 оны газар зохион байгуулалтын төлөвлөгөөний төслийг боловсруулсан байна. 2019 оны газар зохион байгуулалтын төлөвлөгөөний төслийг боловсруулсан байна. Зөвхөн 2019 онд иргэнд гэр бүлийн хэрэгцээний зориулалтаар эзэмшүүлэх газрын байршил хэмжээ зориулалтыг тусгаж өгсөн байгаа юм. Тодорхойлбол Баян Өндөр сумын Яргуутбагийн нутаг дэвсгэрт хөтөл хэсэгт нөхөн алгалтыг 150 өрхөд 1125 га талбаад газар эзэмшүүлэх юм. Харин Эрдэнэбагийн нутаг дэвсгэрт 114 айл өрхөд, за Баян Цагаан багийн нутаг дэвсгэрт 80 айл өрхөд, Динжагийн нутаг дэвсгэрт 5 айл өрхөд, за Говьлд 5, Их Залууд 5 айл өрхөд нийтдээ 349 өрхөд 2518 га талбаад газар эзэмшүүлэх төлөвлөгөө гаргасан байна. Яг уу тэр 20 айлын дундын ханшааг бас Яргуут баг тэр 20 айлын тийм яг төслийн шугамар юу ачих тийм газрын нөөц бололцоо ер нь хэр байгаа вэ гэсэн асуулт асуумаар байгаа. 20 сая долларын санхүүжилтийг бид нар зүгээр туугаа тавиа явуулчмаар байна. 20 айл гэдэг бол энэ бол бага тоо биш. Амжиргааны баталгаатай төвчнөөс доогоор орлоготой нэг ядуу буюу тийм залуу өрхүүд те орох орон юу байгаа айлуу. Тэгээд Австрал санлуу хотгийн төсөл бичээд явуулсан байгаа. Одоо 20 сая долларын санхүүжилтийн зөвхөн тэр айлуудыг байшинтай болох үе 4-5 хайрцаатай байшинтай болох ажил руу зарцуулагдана. Одоо тэгээд аймаг сумын удирдлагууд болон зарим нэг тусцаа гуйсан хүмүүстэй бол нэг хашааных нь асуудал
нэг нойлынхын асуудал гэсэн жижиг зүйлүүдийг ингээ хийгээд явчихвал бас яргууд баг буюу Орхон аймгийн хэмжээнд бас нэг 20 айлын асуудлаас шийдэгдэх юм боломж байгаа. Энэ дээр газрын мэрэгчлээс харин яргууд баг дээр тийм 20 айлын дундын хашаа барьчих боломжтой тийм газар бий юу, байгаа юу, боломжтой юу олох гэсэн нэг тийм асуулт байна. Одоо бас олон улсын байгууллагууд төсөл бичээд дэмжлэг аваад орж ирж байгаа юм байна. Газар гаргаж өгнө. Би очор дараал гэхгүйгээр тэнд сүрших амжиргаа нүвшин доогор байгаа залуу өрхүүдийн нэрсээ гаргаад багийнхаа амжиргаа дэмжих зөвлөлөөр оруулаад аваад ирээрэй. Застаргын зөвлөлөөр оруулаад шаардлагатай бол хурлын тэргүүлэгчдөр оруулаад гарганаа. Ер нь зүгээр зарчмын хувьд бол Баян өндөр суман дээр 22,000 өргөдөл байгаа. 22,000 хүний өргөдөл байгаа учраас очор дарааллын дагуу явах хэрэгтэй байгаа. Гэхдээ өнөөдөр 70-аас дээш настай хүмүүсийг бид нэр очор дараалал хизээ газар болгон өхий. Би бол шууд тэр нөхцөл байдал энэ үнэлгээ юуг нэг нөхцөл байдлын судалгааг нь хийгээд ахмадууд бол газрын очор дараалгуур олгож байгаа. А үнэхээр амьдралын нөлөө тэмцээд явж байгаа сайн үйл хийгээд орон гэртэй болох чи хашаа оротой болгоё гэж явж байгаа хүмүүсийг бол бас зөвлөлийн шийдвэр гаргуулад олоход бэлэн байна. Тэгээ ганц зөрд төлөөлөгч баярлалаа. Самтарч ажиллая. Газар олгохдоор болсон. Одоо энэ 15 айлын газар маань олгогдсон уу? Тэг би бас нөтлөнгийн газар зөвхөн байгуулалтын өндөр ганц хэрэг дараасан санал тавьжсэн. Одоо манай даваа төгс төр яг хаягтай мөртөө айлын хашаанд амьдарч байгаа. Ийм иргэд бол маш их үүдэг. Та өөрөө бас мэдж байгаа. Манай даваа төгс бол одоо бас захын аслагдсан баг. Тэг энэ тал дээр одоо бас та анхаарал нэг даваа төгс төр амьдарч байгаа бас иргэд маань одоо бас энэ шинэ бүс цөөрсөлт одоо ингэдэг нэг газар олгож өгөөч гэж хүссэн байгаа. Энэ одоо ямар хэмжээнд явж байгаа юм болоо. За одоо ирэх жилийн 19 оны бас энэ газар зохион байгуулалтын үндэр бас манай баг дээр 15 айлын үнэлүүлэх за 112 га газар байна л да. Энэ дээр мөн одоо бас та өгс энэ өсөлт юм уу саргалзан үзэж тухайн баг нутгийн дэсгтэр амьдарч байгаас тэр өрх толгоосон одоо мөн айлын хашинд одоо бас гэр ороод ийм одоо амьдарч байгаа бас иргэд бас их байдаг. Хаан газар хүсэлтэд өгч авхаа мэддэггүй эсвэл зүгээр хүмүүс хашаа барьхлаар дагад дүүрэгэл хашаа бариад амьдэрсэн ийм зөрчил байгаа. Жишээлх юм бол манай болор эрдэнэлээс мөнхөө хэр төлөөлөгч өнгөрсөн хугацаанд 142 иргэний ийм зөрчлүүдийг аваад ирсэн байгаа. Тэд нар нуулын өрөө дээр далийн хазгай газар дээр гэрээ бариад амьдэрсэн. Тэгээд энэ зөвлүүдийг бид нараас судалж үзээд газар зохион байгуулалтын төлөвлөгөөнд газар нь ороогүй бол газар зохион байгуулалтын төлөвлөгөөнд оруулаад тэгэд эзэмшүүлэх боломж байгаа. Энэ хэмжлэх гэдэг нь тоо байдгийн. Цагаан жилүүдэд ямар нэгэн хэмжлүүлэх үгээд байгаа. Энэ багууд дотор ч нөгөө эзэмшиж авчаад дараа нь хэмжилж гэрчлэг аваагүй. Эзэмшигч сумын засаргаар хэмжлэх нь аймгийн засаргаар. Тэгээ хуучин барьж байгуулж исэн газруудаа нөгөө барьцаан тавих болохоор гэргийн гэрчлэгийн хэмжлэх хэрчлэгийн шаардлага болоод тэгэхээр л гэргийн хэмжлэх баримтууд бүрдүүлж байгаа. Өнгөрсөн жил даваа тогтоор 15 айл хэмжлэх хэрчлэгийг авцсан. Энэ жил бол энэ зөрчил алгуулад өмчлөх гарч ирэх та болоод 15 бол бүрдүүлэлт явж байгаа боломжууд байгаа. Харин 2019 онд иргэнд зогслонгийн зориултаар эзэмшүүлэх газрын байршил хэмжээг зориултаар навч үзэл говлийн баян цагаанд 45 өрхөд 2.7 га газарт говлийн ар булагт 14 айл өрхөд 184 га толбайд зогслонгийн газрыг олох гинэ. За харин Баян өндөр сумын хэмжээнд газрын зөрчилтэй иргэдийн асуудлыг шийдвэрлэх талаар тусгахдаа за Динжагийн нутаг дэвсгэрт баруун Динж хэсэгт 62 өрх зам талбайг гаргаж гудам талбайг нь зохион байгуулж хуулийн дагуу шийдвэрлүүлэхээр 2-3 дугаар улиралд зохион байгуулахар төлөвлөсөн байна. За харин Динж багийн зүүн Динж хэсэгт 6 айл өрхийг мөн адилаар арга хэмжээ авахар тусгаж өгсөн байна. Дашрамт дуртахад гэр бүлийн хэрэгцээнд болон аж ахуй нэгж байгуулахад төмөс хүнсний ногоо тарил мод ургамал тариалах зориултаар эзэмшүүлэх газрын байршил хэмжээг мөн гаргасан байна. Үүнд говлийн баян цагаанд 1.5 га талбайд жимс жимсгэн тарих зорилттойгоор за нэг аж ахуй нэгжэд газар олгохно. За харин бологт 8.5 га талбайд жимс жимсгэн тариалах зорилттойгоор 2 иргэн аж ахуй нэгжэд газар олгох нь за нийтдээ 10 га талбайд 3 иргэн аж ахуй нэгжэд газар эзэмшүүлэхээр төлөвлөгөөг гаргасан байна. Эрдэнэт шинжлэх ухаан технологийн паркийн дэргэдэх за бизнес хөгжлийн төв 75 хүнийг оюутны сургалтанд хамруулж за 6 бизнес эрхлэгчийг байжулж байна. Энэхүү мэдээллийн дэлгэрэнгүйг үзэж та бүхэнд хүргэж байна.
Орхон аймгийн засаг дарга Батлуутын санаачлагаар байгуулагдсан Эрдэнэ шинжлэх ухааны технологийн парк энэ оны 4-р сард бизнес хөгжлийн төвөө нээсэн. Үүнд бизнес эрхлэгчдийг сургах, байжуулах, дадлагжуулахаас гадна цаашид бизнесийн хамтрагч хөрөнгө оруулагчдыг нь холбох зэрэг олон арга хэмжээг зохион байгуулж байгаа юм. Бизнес хөгжлийн төвийн байрыг Орхон аймаг 2015 онд 800 сая төгрөгөөр худалдан авч Эрдэнэтд үйлдвэрлэсэн бараа бүтээгдэхүүнийг борлуулдаг байсан юм. Гэвч энэ нь оновчтой шийдэл биш байсан учраас аймгийн засаг дарга уг байрыг Эрдэнэ шинжлэх ухааны технологийн паркийн мэдлэлж хилжүүлж бизнес эрхлэх хүсэлтэй хэн бүхэнд нээлттэй мэрэгжлийн зөвлөгөө өгч тусалдаг төв болохыг зорьсон гэдгээ тус төвийн нээлтийн үеэр хэлж байсан юм. Тэгвэл энэхүү төвийн үйл ажиллагаа бүрэнжигдэрч өнөөдрийн байдлаар 6 бизнес эрхлэгчийг бойжуулж 75 хүнийг оюутны сургалтанд хамруулад байна. За Эрдэнэ шинжлэх ухааны технологийн паркийн Харьяанд бизнес хөгжлийн төв 2018 4 сарын 1-ээс засаг дарганы захирамжаар бүтцийн нэгж болж нэгдсэн. А энэ үеэс эхлээд бид бол энэ байранд нүүж ирээд 5-ын талаагийн бизнес хөгжлийн төв гэсэн юм ашигтай үйл ажиллагаа явуулж байгаа. А яг гарааны бизнес дэмжих төв буюу стартап центр нь бол 2018 6 сарын 26-нд нээлттэйсэн. За энэ 6 сарын 26-нд нээлттэй хийснээс хойш бол бид бизнес ширээ мөн одоо чөлөө заалтаа хэмнэд сургалтын үйл ажиллагаа, урлагийн үйл ажиллагаа гэх мэтэр маш олон төрлийн үйл ажиллагаа явуулж байгаа. За эрдэмчүүд эрдэмчүүдтэй хайртай болон эрдэмтэд одоо эрдэмт нэг өрхнийг ажлын байр гэсэн энэ засаг даргын юм төвшүүлсэн дэд хөтөлбөрүүдийн хүрээнд бол манай бизнес хөгжлийн төв ажлын байртай орлоготой иргэдийн мэдүүлэх зорилготой гол зорилго нь ажиллаж байгаа гэсэн. А бизнес тод буюу суурин давхртаа бол бид нар бизнес инкубац үйл ажиллагаа явуулж байгаа. А бизнес инкубац буюу бойжуулах үйл ажиллагаанд 3 төрлийн сургалт явагддаг. Энэ болохоор үн ямар нэг үн төлбөргүй байдаг. Ажил эрхлээгүй байгаа үнэхээр одоо өргөртэй олон бий болох гэж зорьсон хүмүүс бол маш том боломж олж чаддаг. За оюутны сургалт байгаа. Энэ нь бол ажлын 25 хоногт оюутны анхан шатны бүхий л зүйлсийг одоо суралцаад өөрсдөө дадлагаар бүтээгдэхүүн ойоод сураад ингээд сертификаттай төгсдөг байгаа. Мөн сүлжмлийн сургалт явуулдаг. Энэ онд бол бид нэр 4 сараас хойш нэг удаагийн сүлжмлийн сургалт хийчихсэн байж байгаа. Сүлжмэл гэдэг нь одоо бидний сайн мэддэг нос, нолорн, эдлийн одоо хидлийг хэрхэн сүлжих яг тоног төхөөрөмж нь байдаг учраас ихд тоног төхөөрөмжтэй тулгуурлаад сургалт зохион болдог. Мөн гутлын сургалт зохион болдог. Бизнес хөгжлийн төв нь гарааны бизнес, бизнес инкубатор гэсэн хоёр чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа юм. Бизнес инкубаторт боожиж байгаа 6 боожигч 2 жил хүртэлх хугацаанд бизнес санхүү ажлын байрны туслалцааг үн төлбөргүй авах юм. Мөн бизнес хийх хүсэл сонирхолтой аж ахуйн нэгжийг сургалт, судалгаа, зөвлөгөө мэдээллээр хангаж, улмаар үйлдвэрлэл явуулахад нь шаардлагатай талбайгаар туслаж байгаа юм. Мөн бизнесийн шин санаануудыг танилцуулж, хөрөнгө босгох, хөрөнгө оруулагчтай холбогдох мэдээлэл, гарцыг нь зааж өгөх зэрэг ажлуудыг хийдэг ажээ. Ажиллах үйл ажиллагаа гэдэг маань сургалтын сургаад одоо тэгэл одоо юу гэдэг юм ингээд холбоо харилцаад тасна гэсэн үг биш. А эргээд ирэх хүмүүстэй бид нар боожигч гэрээтэй байдаг. Тэр хүнийг ажилтаа орлоготой болтол нь бид нар боломжоор зөвлөгөө өгдөг. Мөн ажлын байртай болоход нь дэмжлэг үзүүлэхүүднээс зарим албан байгууллагуудтай хамтран ажиллаж ажилчин болгож ингэж ажиллаулд алгажуулаад цалинтай эхний сард ингээд ажилтаа орлоготой болсон цалинтай олцсон ажлын байраар хангагдчихсан хүмүүс бол нилээдгүй байгаа. Ер нь бол нөгөө Эрдэнэтд залуучуудыг чөлөө цагаа зөв боловсруулах өнгөрүүлэх газар бас тутамг байдаг гэх хүмүүс аявах ярьдаг. Манайх бол ерөнхийдөө тийшээ чиглэсэн байгуулах гэж хэлж байна. Нөгөө төгөр залуучууд өөрсдөө зорилог тавиад орж ирээд өөрийн гэсэн гарааны ихний хувийн бизнес хүн болгон ер нь хувийн бизнестэй байх гэдэг мань өөрөө санхүүгийн эрхчлэлд хүрэх гэж үздэг шүү дээ, тийм ээ. Тэгээд залуу хүмүүс занаас залуу ямар нэг юм өөр байсан ч гэсэн хамаагүй ер нь бол нөгөө өөрөө бизнестэй болохыг сонирхож байгаа. Өөрөө бие дааж ингэдэг юм хийх сонирхож байгаа. Эсвэл найз нөхдөрөө бүлгээр хамтаараа ажиллах гэж байгаа. Ийм хүмүүстнийг нь өгөөчтэй газар гэж үздэж болох юм. Бизнес ширээ гэдэг аймгийн дахын тамийн газар дээр нэг цохны үйлчлэгч нар байсан үйлчлэгээ бас манай дээр байгаа. Банк, бусад одоо санхүүгийн байгууллага зээл тусламж хөтөлбөр олон улсын одоо төсөлт хамрагдах бүхий л анхан шатны мэдээлэл манай дээр өгдөг. Мөн бизнесийн анхан шатны зөвлөгөө бас өгдөг. За ингээд манайх 6 сараас хойш нийт 200 гаруй хүнд бол бизнес ширээний зөвлөх хөшлөг үзүүлсэн байна. Энэ дээрээс бол цаашдаа давхцсан тоглолтоо ингээд ер нь бол нэмэгдэх хандлага маш ихтэй байгаа. Манайх зорж ирж үйлчлүүлдэг байнгын үйлчлүүлэгчтэй болсон бид нар. Тэгээ мөн одоо тун удахгүй гарааны үйлдвэрлэл, гарааны бизнес эрхлэх гэж байгаа хүмүүст зориулсан том
төсөл хэрэгжүүлэх гэж байна. Одоо энэ төслийг бол яг энэ стартап буюу гарааны бизнес дэмжих төвдөр тулгуурлан явуулна. Түүнчлэн тус төвд гарааны бизнесийг дэмжихдээ сургалт болон хагас үйлдвэрлэлийн чиглэлээр ажиллаж байгаа нь Монголд байгаа гарааны бизнес төвүүдээс давуу тал болж байгаа юм байна. Хөдөлмөр халамж үйлчлэгийн газраас иргэдийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих ажлын хүрээнд хөдөлмөр эрхлэлтийг дэмжих үйлчилгээ, нийтлэг үйлчилгээ гэсэн үйлчилгээнүүдийг үзүүлдэг юм байна. Энэхүү мэдээллийг сэтгүүлч Дүүрэн Жаргал бэлтгэлээ. Манай аймгийн хөдөлмөр халамж үйлчилгээний газраас хөдөлмөр эрхлэлтийн чиглэлээр олон талт арга хэмжээг зохион байгуулдаг. Ингэхдээ хөдөлмөр эрхлэлтийн нийтлэг үйлчилгээний хувьд аж ахуй нэгж байгууллагуудаас сул чөлөөтэй ажлын байрны захиалгыг хүлээн авч, ажил хаагч иргэдийг бүртгэж хооронд нь холбон зуучлах үйлчилгээг үзүүлдэг байна. Ихтэй сургууль болон ерхий болох зорилын сургуулийн төгсөх анги дээр нь ажил идэвхтэй хайж байгаа нийгмийн халамжийн үйлчилгээнээс одоо хүнсний эрхийн бичгийн үйлчилгээнд хамрагдж байгаа одоо ажилгүй иргэд тэгээ одоо манай хөдөлмөр халамж үйлчилгээний газарт бүртгэлтэй 6 сараас дээш хугацаагаар ажил идэвхтэй ирж хайж байгаа иргэдэд ажил мэргэжлийн чиг баримжаа зөвлөгөө мэдээлэл олох гэсэн сургалтуудыг одоо Улаанбаатар хотын ерхий газраас ирэх авсан сургалтын байгууллагуудтай хамтраад зохион байгуулдаг байгаа. За энд бол жилдээ нэг 1700 орчим иргэнийг хамруулдаг байгаа. Дээрээс нь энэ оны хувьд бол одоо ажлын байр 2800 гаруй ажлын байр бүртгэгдсэн. Үүний 1222 нь шинэ ажлын байр байна. 1122 нь бол одоо сул чөлөөтэй ажлын байр нь зуршлагдсан орсон иргэд байгаа. За тэгээд бас дээрээс нь бид нэр иргэдийг орлоготой одоо төрчихсэн ажлын байртаа олох зорилгоор төр ажлын байрыг дэмжиж ажилладаг байгаа. Энэ төр ажлын байрны хүрээнд бол ерөнхийдөө нэг 800 орчим иргэнийг төр ажлын байраар хангаж ажиллаж, өрхийн орлогыг нэмэгдүүлж одоо 3-аас 10 хоногийн хугацаатай ажил үйлчилгээ хийлгэх одоо нийт эзэмшлийн зам талбай, хог, цас мөс цэвэрлэх ажлуудад ажилуулдаг байгаа. Мөн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих ажлын хүрээнд хөдөлмөр эрхлэлтийн үндэсний зөвлөлөөс 2017-2018 онд иргэдийг орлоготой ажлын байртай болгох зорилгоор 6 хөтөлбөр батлагдсан нь хэрэгжиж дуусж байгааг нь. Үүндээр аймгийн засаг даргын батлсны дагуу эрдэмтчүүдийн хайртай хөтөлбөр нэмэгдэж, сүүлийн 2 жилийн хугацаанд хөдөлмөр эрхлэлтийг дэмжих ажлын хүрээнд үндсэн 7 хөтөлбөрийг хэрэгжүүлэн ажиллажээ. Хэрэгжүүлсэн хөтөлбөрийн хүрээнүүдэд бол ерөнхийдөө 1000 гаруй иргэд хамрагдсан байгаа. За энэ маань бол одоо иргэдэд санхүүгийн дэмжлэг хүүгүү барьцаагүй одоо 3 хүртэлх сая төгрөгийн санхүүгийн дэмжлэг олгох. За дээрэс нь үлгийн зохион байгуулалтын хүсний ногоо тариалах, ажил мэргэжлийн иргэдийн мэдлэл олгох, сургалтанд хамруулах тэ. За дээрэс нь малчин ирэх одоо залуу малчтыг өөр өөрсдийн ажлын байртаа олох, дээр нь малчин өрхийг одоо өсгөх зорилготойгоор малжуулах арга хэмжээс хийгдэж явна. За хөгжлийн мөшөлтэй иргэний хөдөлмөр эрхлэлтийг бас дэмжиж ажиллаж байна. За энэний хүрээнд бол энэ бүх зорилтод бүрлэгийн иргэдэд тэр санхүүгийн дэмжлэг, аж ахуй эрхлэлтийн сургалт, мэрэгжил олгох, сургалт, үйлдвэрлэсэн бараа бүтээгдэхүүнийг борлуулах, борлуулалтын цэгийг бас ажилуулад явж байгаа. За 2016 онос хойш хөдөлмөр халамж үйлчилгээний газар маань бол ерөнхийдөө бүх баг тус бүр дээр хөдөлмөр эрхлэлт халамжийн асуудал хариуцсан сумын мэрэгчлэгчнүүдийг томилон ажилуулж байгаа. Баг тус бүр дээр. За баг тус бүр дээрх мэрэгчлэгчтэн дээр бол анхан шатны бүх мэдээлэл зөвлөгөөг авах бүрэн боломжтой. Баг дээр очиод бүртгүүлнэ. Яг баг дээр тэр ажилтны бүртгүүлэх програм одоо иргэний бүртгүүлэх програм нь хүртэл ажиллаж байгаа. Аа тэгээ Гордын хувьд бол нэг цанхны үйлчлэгчнүүд дээр мэрэгчлэгчтнүүд байрсан суусан байгаа. 2-3 баг хариуцсан мэрэгчлэгчтнүүд барьж байгаа. Тэрнээс одоо захын хороолын аслагдсан багууд дээр баг тус бүр дээр мэрэгчлэлтэй ажиллаж байгаа. Түүнчлэн аймгийн хэмжээнд сүүлийн жилүүдэд жилд дунджаар 1300-аас 1400 орчим ажилгүй иргэд бүртгүүлдэг байна. Энэ оны хувьд ихний 11 сарын байдлаар аймгийн хэмжээнд 1317 бүртгэлтэй ажилгүй иргэн байгаа бөгөөд үүний ихэнх нь 15-аас 34 насныхан байгаа бол 58% нь эмэгтэйчүүд байгаа аж. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр харилцагч байгууллагуудаас ирүүлсэн бизнес мэдээгээр хүрч байна. Макс гэрэл зэргийн фотоо студийн шинжилгээний баярыг тохиолдуулан албан байгууллага найс нөхдөөрөө тэмдэглэж байгаа та бүхэнд дахин хизээч мартагдашгүй дурсамжит төрөл мөчүүдийг гэрэл зурганд буулгаж зургийн цомгонд хадгалан мартагдашгүй мөчүүдийг видео хайсанд бичүүлэн үлдээх бэлгтээ үйлчлэгийг санал болгож байна. Тодорхойлбол бид шинжилгээний баяраа тэмдэглэж байгаа хамт олондоо шинжилгээний бэлгтээ вакцины үйлчлэгийг санал болгож байна.
Багцад хамт олон шинжилийн баярын цэнгүүний гэрэл зургийг мэрэгжлийн гэрэл зурагчин гэрэл зургийн студийн гэрлүүдийг тухайн шинжил болж байгаа газарт байршуулан таны зургийг өнгөлөг чанартай авч үйлчилнэ. Мөн та бүхний ахуулсан бүхэл зургийг файлаар DVD-д буулгаж өгөхөөс гадна хамгийн дурсамжтай гэсэн 10 зургийг 20 харьцаг нь 30 харьцаатайгаар угааж өгөх юм. Манайхаар үйлчлүүлж буй тухайн байгууллагын авраг болсон шилдэг ажилчид Макс гэрэл зургийн студиуд 30-40 харьцаатайгаар гэр бүлийн зургаа ахуулах эрхийн бичгэгч мөн бэлэглэх болно. Мөн та бүхний үдшийн үйл ажиллагааг мэрэгжлийн зураглаач бичлэгийн DVD форматанд хуулж өгөх бөгөөд бичлэгийг монтажлан телевизийн шаардлага хангахуйц болгон өгч үйлчилж байна. Манай багцын тариф багцаар нь болон дангаар нь авах бүрэн боломжтой. Шинжилгийн баярыг тохиолдуулан гаргаж буй гэрэл зургийн багц үйлчилгээ нь 200 сая төгрөг, бичлэгийн эвлүүлэг хийх үйлчилгээ 200 сая төгрөгөөр тос бүр үнэлэгдэж байна. Энэхүү хоёр багцыг нийтд нь авснаар танай алтан байгууллага 400 сая төгрөгөөр шинжилгийн бүхэл бүтэн багцыг гэрэл зураг, видео хайлснаа бүрэн болгох боломжтой юм. Та бүхэндээ шинжилгийн мэндийг хүргэе. Захиалга авах утас 9035-28-2, 9035-58-2. Макс Бото студ. Баян цаллаа компани 2009 онд байгуулагдсан цагаас хойш өнөө хүртэл бичил санхүүгийн үйлчилгээг нийгмийн бүхэл салбарт хамрах хүмүүст хүргэсээр ирлээ. Бид Монгол улсын үндсэн хууль, иргэний хууль, эрүүгийн хуулийн болон бусад хууль тогтоомжид нийцүүлэн хэрэглэгчдийн эрх ашгийг хамгаалсан гэрээ контрактыг хангах ажиллаж байгаа юм. Үнд эдлийн үнэлгээг одоо мөрдөгдөж буй зах зээлийн хашнаас хавьгүй өндрөөр үнэлж өгдөг бөгөөд зээлийн хүүг хамгийн уян хатан нөхцлөөр буюу хэрэглэн хугацаагаар нь бодож тооцдог. Мөн үйлчлүүлсэн өдрөөс хойш 90-100 хоногийн хугацаанд зээлдэгчийн лац бүхий үнд эдлийг хадгаж өгдөг бөгөөд 100 хоноод ирсэн ч ямар ч алдаа бодохгүй. Бичил санхүүгийн үйлчилгээнд зээл хүсэх, зээл олгох ажиллагаанаас гадна үйлчлүүлэгчийн нууцыг хувьд заасны дагуу хамгаалах, барьцааны эд зүйлсийг тусгай зориултын өрөө тасалханд, зориултын СЭП савнд өндөр харуул хамгаалалтандор хадгалдаг юм. Баян цаолаа компани хэрэглэгч үйлчлүүлэгч төрүүгээ чиглэл төрөл бүрийн судлаа долоо урамшууллалт үйлчилгээнүүдийг байнга идэвхтэйгээр зохион байгуулдаг бөгөөд 2009-2018 оны хооронд 33 саятан тодруулсан байна. Үүнээс 15 үйлчлүүлэгчээ гадаадад 20 үйлчлүүлэгчээ Монголын үзэсгэлэнт газруудаар аялуулсан. 220 өндөр насны цагаан сарын 5-ийн иж бүрдэл 5 азтай өндөр насанд ууцны хонь бэлгэлсэн байна. Мөн жил бүрийн 6 сарын 1-нд их хурсын баярт зориулан ээжтэй бие хартай эсэ бичлэгийн уралдаан зарлаж эхний 5 байр эзэлсэн хүүхдүүдийг өргөмжлөл мөнгөн шагнал уралдаанд оролцсон бүх хүүхдийг компани зүгээс шагнаж урамшуулдаг юм. Мөн нийгмийн хариуцлагын хүрээнд үйл ажиллагаа явуулж буй Урах Хажимбагийн бүтэн өнчөн хөгжлийн бэрхшээлтэй аутизмтай хүүхдүүдтэй хүүхдийн баярын болон шинжилэр бэлэг гартуулдаг уламжлалтай. Баян цоолаа сайтны ламбард нь үйлчилгээний төвийн 1 давхарт болон баян худалдааны төвийн 1 давхарт барилж байна. Энэ өдөр Орхан амигт болж өнгөрсөн үйл явдлын мэдээ мэдээллийг чухлыг шударгаар шуурхаа өргөн нүрэтагаар оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ танд хүрэлээ. Мэдээллийн төгсгөлд ус цагуур орчны шинжилгээний төвөөс ирүүлсэн хоногийн цагаагаар мэдээг хүлээ авч үзнэ үү? Баяртай үзэгчтэй. Ерөнхий ивэнт итгэгч бид Банк Хүсэнгүйн байгууллага.